За 21 он унасаа хүндхэн жил болно л да. Одоо ингээд энэ за нэг саарал жагсаалтаас бол нэг сайн мэдээ сонсгож явах шиг байна. Тэгэх ин өндөр төсвийн алдагдал эргээд ингээд нэг зээлчих зэрэгэлдээ надад ч маш их өндөрөөр зөргөр нөлөөлнө. Тэгээ өнөөдөр экспорт өсч чадахгүй болохоор ч одоо бид нар доллар олж орж ич чадахгүй байналаа гэсэн л ийм л үг болоод байгаа л да. Тийм. Тэгээ одоо 21 оны төсвийн бодлого мөнгөний бодлого хоёрын уялдаа бол үнэхээр чухал, үнэхээр чухал. А тэр тусмаа одоо энэ дэлхийн улс орнуудын төв банкуд энэ цар тахлын үед эдгээр үүрэг оройл их өөр болж байгаа юм байлээ шүү л хөсөмд байгаа. Тэгээ одоо ингээд бид нар ч нэг ингээд энэ орж ирж байгаа төсвийн бодлогыг харж л юу мөнгөний бодлогыг харж байгаа л да. Тэгээд нэг 6-7 залттар нэг улсын хурлын тогтоол батлсан болол ингээд орхид байхгүй. Өнгөрсөн жил чинь бид нар мөнгөний бодлого батлах чинь хэд хэдэн юм зээлийн хөө бууруулах, ипотекийн зээлийн үндэсний тогтолцоо бий болгох гэдэг ингээд хэд хэдэн том зорилтуудыг тавьсан. Тэгээ өнөөдөр яг эндээс ажил хэрэг болсон юм ерөөс юу ч байхгүй шүү дээ. Тэгээ дахиад 21 оныхоо мөнгөний бодлого дээр ийм залтуудаа үргэлжлүүлээд ороод ирж байгаа байхгүй. Үргэлжлүүлээд ороод ирж байгаа. Тэгэхээр энэ чиглэлөө одоо ингээд экспорт гэдэг ингээд яриад байгаа. Хэдэн жил экспорт гэж ярилаа. Тэгээ экспортын энэ өрсөлдөх чадвар чи ерөөсөө манай энэ тээвэр логистикийн л асуудал байгаад байна шүү дээ. Хэрүүлтэй уралдаа төмөр зам, дуустгүй нэг төмөр замтай. Гадагшаа гардгүй дотоод урт яваад байгаа нэг юм төмөр замтай болцсоос байгаа шүү дээ. Тэгээ ямар ч өрсөлдөх чадвар байхгүй. Нөгөө нүүрс уулуурхаан бүтээгдэхүүн. Тэгэхээр одоо энэ төмөр зам логистикийн дэд үтцийг ингээд нэг яг энэ хүнд үед бол бид нэг тодорхой энэ санхүүжилтийн систем дээр нь төв банк нэг тодорхой шийдлүүд гаргаж энэ өрсөлдөх чадвараас яахан сайжруулахгүй юм. Ингээд л бид нар чинь нэг экспорт гэсэн хэдэн доллартай болно гэж ойлгоод байгаа шүү дээ. Нэгд. За хоёрт бол энэ экспортын том боломж бол энэ хөдөө аж ахуйн салбар байгаа шүү дээ. Одоо энэ мал маань бараг 80 90 сая хүрчлээ. Энэ цаг уурын маш том эрсдэлтэй үед манай малчд бол ерөөсөө махаал зарыг л гэж хэлж байгаа шүү дээ. Тэгэхэд одоо нөгөө яг экспортод яг яаж гарах гэдэг юм. Санхүүжилтүүдийн их усрууд нь яг юу байх юм гэдэг дээр одоо энэ чинь мөнгөний бодлого юм бас би нэг том чухал ажил гэж ойлгоод байгаа шүү дээ. Энэ хөдөө аж ахуйн салбар төр чинь хамгийн том ажил олгогч чинь хөдөө аж ахуйн салбар болцсон байгаа даа шүү дээ. 170 гаруй мянган малч өрх төрч одоо баг үндсэндээ 360 мянган малчд байна уу. 360 мянган ажлын байр бий болгож байгаа ийм эдийн засгийн салбар Монгол улсад байхгүй шүү. Байхгүй. Тэгэхээр энэ салбар руугаа одоо энэ салбарынхаан өрсөлдөх чадвар энэ салбар дээр чинь экспортын маш их том ийм боломжууд байхад энэ боломжуудтай бид нар дэмжих төрийн бодлого мөнгөний бодлого үнэхээр тутагч байгаа байхгүй. Одоо энэ малчч яста дээшээ тэнгэр бол доошо газар хатуу үдгийн үлгэр болоод сууж шүү дээ. Тэр энэ чиглэл дээр ер нь яг одоо та нарын бодож байгаа засаг төртөйгөө ярьж байгаа төсвийн бодлоготойгоо уйлдуулж хийх ийм одоо ямар арга замууд байна вэ гэдэг асуудал. За 3 дугаар асуудал бол тэр ипотекийн зээлийн тогтолцооны асуудал байж байгаа. Яг мөжлөгийн тогтолцоо л орцсон. Үндсэн зээл нь барагддгүй дандаа зээлийн хөтөлөлд явж байгаа. Тэг өнгөрсөн онд бол мөнгөний бодлого яг хэрэгжих үед бол тодорхой саналууд гараад тэгээд тэр нөгөө энэ мөнгөний бодлого дээр чинь тийм суусан шүү дээ. Ипотекийн орон сууцны ипотекийн зээлийн санхүүжилтийн тогтолцоог бий болгоно гэж. Одоо энэ 21 оных дээр бүрдүүлнэ гэж оролж ирж байгаа. Тэг нэг жилийн хугацаанд яг энэ чиглэлээр яг бодиттой ямар ажлууд хийж ба 20 онд. 21 онд одоо яг юу хийхийг зорьж байгаа. Энэ зөвлөлүүд дээр та нар тодорхой Монгол банкнаас авч хэрэгжүүлсэн алхам одоо хийж байгаа зүйлүүдэд нэг тодорхой хэлээч. 83 Монгол банкны эргэн хүлэн гүшин асуултанд хариулъя. Тэгээ экспорт бол одоо ерөнхийдөө Монгол улсын экспорт бол 90% нь уулуурхай, 10% нь бол уулуурхай бус экспорт байгаа. За Монгол банкны хувьд бол уулуурхай биш экспортыг дэмжих чиглэл рүү бодлогын арга хэмжээгээ чиглүүлье гэдгээрээ сая 8 сард 9 сард болсон манай мөнгөний бодлогын хорооны хурлаас экспорт жижигдүүлэн дүүлдэрийг дэмжих чиглэлд хөнгөлтэй их өсвөр одоо бодлогын хүүн дээр жоохон багахан маржинтайгаар ингэж зээл олгохоор ийм бүтээгдэхүүнийг гаргасан байгаа. За тэгээ энэ бүтээгдэхүүнийг гаргахтай холбогдуулаад арилжааны банкнуудтайгаа уулзаад тодорхой схемээ зурцсан. Арилжааны банкуд маань тэр экспортод олгосон зээлэрээ барьцаалаад шинэ их үсвэрийг төв банкнаас авахар ингээд санхүүгийн нисэмэнд хийгдэж байгаа. Одоо ингээд утгагүй ажиллахаар ингээд бүх юм бэлэн болж байгаа. А хөдөө аж ахуйн салбарын хувьд бол одоо Монгол улсын банкны салбараас нийт одоо аж ахуйн нэгжт олгосон зээлийн хэмжээ маань 17 их найд буюу одоо
Улсын төсөөс бараг 2 дахин их хэмжээний мөнгийг бол одоо банкны салбар эдийн засгийн тал зээл хэлбэрээр гаргасан байгаа. Энэ зээлийн 17 ихний зээлийн 30% нь бол энэ өрхийн үйлдвэрлэлийн зээл байдаг. Ялангуяа таны сайн дурж байгаа малчдын одоо авж байгаа зээл бол одоо энэ өрхийн хэрэглээний зээл гэдэг төсөөр ордог. Тэгэхээр бол банкны салбараас бол хөдөөж хүд чиглэсэн зээл бол одоо тодорхой хэмжээнд бол хангалттай бас гарч байгаа. За гол асуудал нь бол одоо хүү байдаг. За хүүг бууруулах тал руу нь бол сая улсын хурал ээлж тусч болоноос ч гэсэн хүү бууруулах стратеги хөтлөж өгсөн. Энийг давал арах хэмжээг аваа явж байгаа. За хүү маань одоо энэ 20 оны хувьд хэдийгээр цар тахалт энэ 20 цэрийн дэглэм эдийн засаг ингээд агшиж байгаа ч гэсэн хүү маань өөрөө бас буурсан. Одоо зээлийн дундаж хөө 9 сарын сүүлийн байдлаар 15.8% байна. Өнгөрсөн анх зээлийн хүү бууруулах стратеги хилцчихэд 16.6 байсан. Тэгээ энэ хандлага маань цааш ингээд буураад явж байгаа учраас бол энэ хандлагын дагуу бууруулах юм бодлогын арга хэмжээнүүдийг банкнаас аваад явна. За ипотекийн зээлийн хувьд бол ипотекийн зээлийг бол олон улсын байгууллагууд одоо эрдэмтэн судлаачид бол энийг төсвийн шинжтэй арга хэмжээ гэж үздэг. Ялангуяа ипотекийн зээлийг бол засгийн газраас олсон гүйцүүлж явах хэрэгтэй. За 2013 оноос нь ипотекийн зээлийг анх эхлэхэд Монгол банк эхнээс нь оролцсон явсан учраас бол өнөөдөр бол одоо Монгол банкны 2.8 их нэгтгэргний энэ их үсвэр өөрөөр эргэлтийн хөрөнгө хэлбэрээр ингээд явж байгаа. За жилдээ бол нэг 300-аас 400 тэрбум төгрөг зээлийн төлбөр маягаар буцаж орж ирдэг. Энэ мөнгө нь бол эргээд гаргаж явж байгаа. За олон улсын валютын сангийн өргөтгсөн санхүүжилтийн хөтөлбөрийн хүрээнд бол энэ төсвийн шинжтэй арга хэмжээс Монгол банк гарах ёстой гэдгээрээ 19 оны одоо 20 оны 1 сарын 1-ээс гарсан байсан. А гэхдээ COVID-19 гээд улсын хурлаас гаргасан хуулийн хүрээнд эргээд ипотекийнхаа зээлийг 5 сараас эхлээд олгоод одоо нийтдээ Монгол банкнаас бол нийт 147 тэрбум төгрөгийн ийм зээлийг их үсрийг гаргачаад байж байна. За энэ хууль маань өөрөөр 12 сарын 31-ээр ингээд дуусна. А тийм учраас бол энэ ипотекийн зээлийн одоо байгаа тогтолцоогийн хэвийн цааш нь хадгалах үүднээс бол дахиж заавал нэг ийм схемийг ажилуулах механизм гаргаж ирэх шаардлагатай гэдгээр Монгол банк одоо ажлын хэсэг гаргаад барилга хот байгуулалтын яамтай ингээд хамтраад ажиллаж байгаа. Бас хуулийн төслийг ч гэсэн төсөлдөр ажиллаж байна. Үндэсний ипотекийн корпорацыг байгуулж болох ингээд өнөөдөр бол одоо Монголд одоо ипотекийн зээлийг явуулж байгаа нэг схем нь бол МИК гэдэг хөрөнгийн биржээр бүртгэлтэй нээлттэй компани дамжин ингээд явж байгаа. А мөн нийслэлийн орон сууцны корпорацтай хамтраад бас энэ ковидтэй холбоотойгоор ажиллаж байгаа эмч сувлэгч одоо онцгой байдал гээд албан хаагчдад хөнгөлтэй зээл олох үүднээс Носкт бас хамтраад санхүүжилт хийгээд явах эхлэлийг бас бүрдүүлсэн. 100 тэрбум төгрөгөөр санхүүжилт хийхээр бол ингээд одоо удахгүй энэ мөнгө нь бол гарахаар ингээд бэлтгэдэд ингээд явж байгаа. Тэгэхээр бол энэ онноос хойш бол нийтдээ бол ер нь ипотекийн зээлийг эргээ сэрэх. За энэ хамгаалаг шүүний минутад болно. Тосон хэрэгний хамгаалаг шүү. Тэгэхээр тав сүрэн юм хэлэхчээ би хөдөө аж ахуйн салбарт эдэн дөрөвний зээл өгсөн бэ гэж асуугаа хэл дээ. Одоо нийт 17 их найдын 30% хөдөө аж ахуйн салбарт байна гэж. Энэ чинь голцоо нөгөө малчтын хэрэглээний зээлэл байгаа байхгүй. Миний яриад байгаа бол хөдөө аж ахуйн бүтээгдэхүүний экспортод гарах өрсөлдөх чадварыг нэмэх чиглэл лөө. Энэ махны экспортын асуудал. Малын гаралтай түүхийг дахин боловсруулах энэ асуудлууд. Одоо та хөдөөгөр яваад үзэр энэ малчтын чинь гар дээр байж байгаа махны үнгүй болсон. Арь ширнэ үнгүй болсон. Одоо энэ чинь нэг төрийн бодлого нь гарсан мөртлөө ингээд санхүүжилтийн экспортын Монгол улсын хөдөө аж ахуйн экспортын энэ одоо өрсөлдөх чадварыг сайжруулах энэ бодлого нь мөнгөний бодлого байх хэрэгтэй гэж би ойлгоод байна. Мөнгөний бодлогоор дэмжих хэрэгтэй байхгүй. Ингээд ч тэр нөгөө нэг энэ 10% экспорт одоо нэг 90% нууд уурхаан экспорт гэж яриад байгаа. Нөгөө 10% бид нар яаж томруулах вэ? Хөдөө аж ахуйн салбаруудаа бид нар яаж экспортлогч орон болох вэ гэдэг чинь энэ мөнгөний бодлогоо уйлдах хэрэгтэй үү? Ийм тодорхой бүтээгдэхүүн одоо зайлшгүй гарах одоо Тэг би түрүүн бас нэг төвчлэн дүрцс учраас бол сайн бас мэдээлэл өгч чадсангүй. Би тэгэд сая 9 сарын өмнөх удаа хорооны хурлаар 24 сарын репо хэлцлийг хийхээр юм шинэ бүтээгдэхүүн гаргасан. Энэ нь өөрөө экспортод бүтээгдэхүүн гаргадаг үйлдвэр жижигэн үйлдвэрийг дэмжих юм бүтээгдэхүүн байгаа. Одоо схем зурагдаад дуусч байна. Энэ 20 оныхоо 4-р үеэрэл 240 тэрбум 230 тэрбум төгрөг хүртэлх их үсвэрийг яг энэ экспортын чиглэлсэн жижигэн үйлдвэр чиглэлсэн ийм хөнгөлтэй их үсвэр хэлбэр гаргахаар төлөвлөсөн байгаа мэт. За одоо хүмүүс юм ямсрынгийн юм болоо.
За төрөөс мөнгөний бодлогын талаар баримтлах бодлогын үндсэн чиглэлийн бичвэрүүдүүдийг уншиж танилцлаа.